Хэдүүлээ ер нь нэг тоглох уу? Хоёр дахьтай шүү дээ. Тэгье. Тэг тэг тэг. За би чи хараа бигээс аккаунт оруулж. Пассворд юу лээ? Хоёр санаж байна уу? 96 96 22 илүү. Мөн байсан. Энэ хүүхд над руу нэг фэйс мэс явуулсан юм. Хойлоо яач акин хатарцчаа. Одоо пан код нэг юм. Байгаа байгаа бүх юм байгаа. Тэр пан код пассворд. За энэ Оо. Энэ ямар яад бэ? Йоо. Зүрх. Хей хей. Юзер. хоёр. Хөөе. Ваа. Тагуур ер нь цахим иргэн гэж мэдэх үү? Мэдгүй. Цахим иргэн гэдэг нь шүү дээ. Хувийн мэдээллээ хамгаалж чаддаг. Цахим орчинд хүмүүстэй ёс зүйтэй харилцдаг. Тэгээд баталгаатай их сурвалжаас мэдээлэл авдаг. Тэгээд техник технологиг зөв ашиглаж чаддаг хүн гэж. Аа. За за би энэ нь одоо пассвортыг солино. Бити хараа. Сайн үгтээс энэ уушлаа баярлаа. Уушлаа. Ер нь одооноос цахим иргэн болъё дөө.